болдын ангараг нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар зорилго бүхэн үн цэнтэй гэх сураатаагаар ахих зээл зорилго бүхэн үн цэнтэй ахих зээл Omni Capital за Omni Capital ахих зээлээр хамтран ажиллаж байгаа юм байна. За мөн Toyota Top Motors төв 5-7 хоног 5 төрлийн өөр бэлэгтэй автомашины тос солих аян эхлэе гэд Toyota Top Motors хамтран ажиллаж байгаа баярлалаа. За ингээд өнөөдөр бол даваа гарагт сонсогчдоос ирүүлсэн хөгжилтэй түүхийг бид хоёр уншиж хүргэдэг. Лав гарагт бол хүмүүс өөрсдөө эфирт холбогдож утсаа хөгжилтэй түүхээ ярьдаг өдөр. Тэгэхээр өнөөдөр бол бид хоёр хөгжилтэй түүхүүдээ уншиж өгнө. За яг өнөөдрийн байдлаар манай үдээ ачаар групп 345,800 гишүүнтэй болсон байна. За тэгээ өнгөрсөн 7 хоногт бол 345,500 болсон байсан. Тэгээд 300-аар нэмэгдэж орж ирсэн 300 шинэ гишүүндээ бас баяр хүргье. За тэгээд дээрэс нь дөнгөж сая 13 хүн бандууллаа. Яагаад бандуулж байгаа вэ гэхээр манай групп руу янз бүрийн арилжааны лайв болон улс төртэй холбоотой мэдээлэл оруулдаггүй байгаа. Тэгээд нэгч түүхэндээ нэгч тийм пост оруулж байгаагүй учраас иймэрхүү төрлийн пост авчирч авчирсан хүмүүс бол өчиггүй бандуулдаг байгаа шүү. За эхлэх үү. За эхлэе. За эхнийх нь копи пост байна. Хэрэгсэн хэцүү хад руу явж байтал нэг прюс суудсан байна. Би өөрөө прюстэй явж байсан гэсэн яаж хаяад явах вэ гэд буугаад 3-4 төрлөө. Хар халуунд манай эхнэр би манай найзууд гээд 4 хүн төрсөн. Энэ үний чиний ийм хүмүүс тааруул яах вэ гэхдээ оролцсон байсан пост байна тий. Энэ янзаа явсан шүү дээ. За. Гэтэ инээс биш баах уурсан хүмүүс л байсан л да. Йоо зааж гараа чиний мик гэж жоохон басахгүй бол амар чанга сонсогдод байна. За. Тэгсэн чинь тэгээд 3-4 төрсөн чинь гэтэл машинд хадман гэд нэг авгаа. Эхнэр нь гээ хүүхэн суужчихсан гарч ирдгүү дээ. Тэгээд энэ хоёр нь дотроо суулгачаад тэгээд төрүүлээд байгаа тий. Ядаж бууга зогсон байгаа да. Жолооч залуу нь машина байрна гэд гарч ирдгүү. Бид дөрөв түрээд нилээ явууллаа. Тэгээ хэллээ. Машинд байгаа хоёр үнэ цуг түр гэж хэлээчээ гэд. Гэтэл залуу нь эхнэр би муутай хадам ээж хөгшин гинэ. Өнөөх нь бараг 50 насны л хүн гинэ. Тэгвэл ядаж машинаасаа буугаач гэтэл гадаа амар халуун байна. Нарны хашилтаа баларна гинэ. За тэгвэл ядаж эхнэртэй машина бариулаад чи тэр гүтэл эхнэр ийм эстэд машин барьж чадахгүй гэж хуцаад гинэ. Тэгвэл манай эхнэрээр бариулаад чи түр гэсэн чинь миний машин хаа зэнтер сонио авдаг би л барьдیں гэж хуцтیں۔ Тэгээд 50 м газар түрээд үнэхээр ядраад ам энтер хатаад өөх гэж хахад өөртөө цонхоо ачаад ундаа угаа суугаад идэв. Тэг гинт игдүүрээд зайл зэлгээ хаяа авцгаасаа. Гэтэл араас хадам гих авгаан сүртэй юмнуудтай сүүлийн үеийн хүмүүсийн хүн чанар муутсан эр хүн болдооч гэх мэт үглээл үлдсэн ийм хачуу хүмүүс байдаг юм байл гинэ. Энд чи угаасаа юу яд юм бэлээ? Би бас нөгөө нэг хэцүү хад руу явгангууд угаасаа нөгөө хүмүүс хэлж байгаа байхгүй. Одоо бид нар чинь ингэж байгаа штэ. Хяргасын нөгөө талд нь буюу одоо ингээд жуушны баазда бууцсан байжгаад хэцүү хад чинь одоо нөгөө тэр хяргас нуурныхаа нөгөө талд нь байхгүй юу. Тэнгүүд нэг 45 орчим километр явах хэрэгтэй. Тэр нуурын эргээр тойрч. Тойроод нөгөө талд нь очиханд бол тэнгүүд бүр амар замтаа заяа. Тэгээ амар замтаа гэдгийг надад хэлээд угаасаа чиний тэр машин бол явахгүй гэдэг тэнгүүд бид нар нэг том джиптэй явахаар болоод тэгээ ингээд явангууд ийм 69-нүүд угаасаа ингээд жолооч нар ингээд дотроо ингээд хүл мөлөө дээшээ ачсан ингээ хинцээ хиний машин хаан суух болгээ ингээ хүлээгээ бэж идэм байлаа. Яг тэр нэг эстэй эсгээр нь. Тэгэл ерөөсөө суулаа гэнгүүт тэд чинь цоп гэж дахиж очиод пүк гээл түрээд татаад гаргахштай юм байлээ. Угаасаа батаараа жижиг тэрэг тэр элсэнд нь бол сууд юм байлээ. Тийм амир хүлээгээ сууждаг. Хүлээгээ сууждаг. Гэтэ мангар олон пүрүүснүүд бол яваал хэлээ л дээ. Тэгэл яалтчгүй батаараа сууд юм байлээ. Элсэнд нь бол. За нэрээ нуудлсан сонсогч. 2017 оны намбар 1-р хүрст байхдаа ээжийн найзтайгаа ярьж байгааг сонсвоо. Төв аймгийн Жаргалан суманд төмөс дүүлэх ажилд хүн авч байгаа гинэ. Нэг шуудаа төмсийг 1000 төгрөгөөр түүлэгдэг энтер гэд. Тэгэхээр 10 жилийн 3 найзтайгаа видеог хаалдаж байгаа л Төв аймгийн Жаргалан суманд төмөс түүлдэг ажил байна. Нэг шуудаа төмсийг 1000 төгрөгөөр түүлдэг гин гээл. Хэдүүлээ өдөрт нэг хүний 60-аас 70 шуудааг түүн үздэй гэл. Нөгөө хэдээгээ ятгаал очиж мөнгө хийн гээл. Баасан гарагийн 23 цагт драгоноос дархан ордог унаанд дайгдлаа. Дөрвөлээ. 2 эрэгтэй 2 эмэгтэй. Заагаараа шидчихлээ. Тэгсэг гэрээс гарахтаа ээжид гоё юм авчирч өгнө гээл. Ахыхаа хүүхдүүдэд зайрамг авчирч өгнө гээл. Бүлтүүл төсрөөл гарсан. Тэгээд 2 цаг гараа яваад төмөс дүүлэхээр тохирсон ахынд очтол хөдөөгөөс төмөс дүүх гээд баахан хүмүүс ирсэн гээд гараажинд хураалтай төмсөн дээр эсхий дэвсээ дундчихгүй гэлээ. Тэгэхээр нь бид хэд ч яах вэ бөө мөнгөтэй болохын хүслэн болсон хүмүүс. За тгий
Ямар удахын биш гээл зөвшөөрөл хураалттай төмсөн дээр амар хурц үнэртэй эсгийн нөмрөөд унтлаа шүү. Шүн нь хоторч мөнгөө яаж өргөө төлөвлөөд л маргааш өглөө нь мантахын уулаан нартаа зэрэгцээд л нөгөө хідэ хөөж басгаал за гарыг гал гарлаа. За тэгэл түүж гарлаа. Явцгүй. Ян зүрийн л аргаар түүлээ. Явцгүй. 30-40 минутанд баг нэг шуудаа төмс түүгээд байлаа. Тэгэхээр нөгөө хидийгээ дуудлаа, ярилцлаа. Хоёр-хоёроо төвөл хурдын юм шиг байна гэдэл. Баг туваагдаад л дахиад түүж гарлаа. Бас л явдггүй. Ядж байхад өлсөөд их хэллээ. Өглөө 6 цагт ямар ч унд цай аваагүй шууд л гараад ирсэн хүмүүс шүү дээ. Тэртийн тогооч игч хийж байгаа хоолны үнэртэй улам үлсгөөд. За тэгээ цайны цаг хүртэл хүний 6 шуудаа төмс түүсэн байв. Уг нь бол төлөлгөөний дагуу 30 шуудаа түүх ёстой байсан. За тэгээд нэг аяг хоол идэж аваад эргээд ажилдаа гарлаа. Өдөржингөө бор бокс илгүү түүсний эцэст хүний 15 шуудаа төмс түүсэн байд юм а. За тэгээд оройн хоол өгөх байх гэ хүлээтэл байдгүй. Үлсэж ядарсан хүмүүс хураалттай төмсөн дээр көөхөлдөд хөвтцгээц. Тэгжээд л төмснээ ах орж ирснэ. Оройн хоол өгдөггүй штэ гэж авдیں۔ Оо фэ. Тэгэхээр нөгөө ахаасаа өнөөдрийн төмс төс мөнгө авъя гэд 15k-га аваад бүгдээрээ гоймон дэвтэж идээд унтцгаасаа. Гэхдээ тэр л ав энэ хорвоод идсэн хамгийн амттай гоймон байсан баха. Тэгээд маргааш өглөө дахиад ажилдаа гарах гэтэл урд өмнө нь өдөржингөө бүгтийгөө төмс түүцэн нуруу булраа таг дээр нь хөлийн арын булчин зангираад нийл өвчин нөгөө хэд маань ялгаа авахгүй. За тэгэл нэгэнт ирсэн юм чи ингээл бодоол гарлаа. Гараад түүс бас л байдгүй шүү. Нуруу татаа тонгоо чад. Дээр нь босод суугаад байхаар хөлийн арын булчин зангираад өвдөөд болтгоо. Шуудаатай төмсөө чирээд явхад гарын хомсноод өвдөөд болтгоо. Жинхнээсээ утгаар амтан болсон. За тэгэхээр нөгөө хидийгээ дууцсан хоёр охин маань шантарч яваар ойлхон. За тэгээд хоёроо харагдаа тайвшруулад өдрийн цай болоод л бид буцсан. Нийт цалин 20k, гарсан зардал нь 40k. Хөөр хилээ. За мөнгөтэй болох гэж яваад мөнгөгүй. Дээр нь 2 өдөр өдөржингөө наран шарагдаад тасхаар хамаг буй булраад нийл хүндөр болоод ирсэн те. Мөнгөтэй болох чинь тэр тусмаа төмс түүч мөнгөтэй болох чинь ёстой хэцүү юм бэлээ. Хаяа төмстэй бол итгэр л бодогдоод идэв гинэ. Яг одоо манай лавын дээр оги гэж сонсогчсон маань эмэгтэй хүн штэ. Амар айсгалын ид орж явал шүн нэг машин шавар цуусан байхаар нь дүү бит хоёр түрээд бөөн шавартаа холилдон байж гаргаж өгсөн. Дотор нэг ганган цэмцээсээ охин толгоогооч зухуулгаагүй штт. Би тэгсэн юу ээ зүгээр л нэг сайхан сэтгэл гинэ. Йоо. Харин тэгдэг юм байлаа. Би бас тэгсэн. Сүүлдээ бүр надаас асууж ин тэр. За түрээ дийлэхгүй байна уу? Чи өөр хүн амьд нэмж авмаа гэсэн чинь та дуу хийлээд өгөөч гэж авч чинь. Йоо. Тэр нь яасан эмгтэж болооч байсан юм уу? Гүйгүй нэг залуу нэг найз охинтойгоо ингээд энэ одоо энэ нөгөө юуны баян бурлын амралтын наа биш баян бурл биш. Энэ артлын сүгнөр тэндээ суудсан байсан. За нэрээ нууцлсан сонсоо. Сүлдээ намайг та машин олоод гэн болоод гэж аашиг. Тэгэхээр би ч саяал явстаа болио гэж. Чи өөрөө мэд аваа гэсэн. За оюутны ширээнээс гараад удаагүй байсан үедээ ажлынхнараа нэг газар орж нохоо 3 харагдлуулаа. Тэр дунд ажлын маань охин миний оюутан цагийн найзлаа нэг газар ажилд орсон. Ширээн доогуур бөөлж өгөдөл үхтгийн хөвтөж байна. Миний санаа зовоод л оч толгой доогуур нь хөлөөд ирлүүлээд бас болоогүй согтуу үний сохор ухаанаар бөөлцгийг нь нуусхийгээл суулаа. Тэгтэл зөөгч нь харчлахгүй явахтаа ирснэ. Игчээ найз чинь бөөлцсөн байна гэхээр нь харин тийм ээ тэгсэн байна гэсэн чи 20k шүү гэж авж гин. Дотор юм буцлаа л. Ягаараа 20k байдیں۔ 5k л байдیں штэ гэлээ. Би өөрөө оюутан байхдаа караокед ажилладаг гэсэн. Тэр үеийн бөөлцсний ханш 5k. Яа. Бөөлцсний ханш шүү. Йоо. Тэгсэн 20k хөдөлдөгөө. Тэгэхээр нь 20k-гийн өгтөө шар хөдлөөд тэгвэл нөөтийн баримт аван шүү л ичлээ. Авсан үгүйгээ сандгүй л те. Гэтэ авсан байх оо шартаа. Одоо бодоход зөөгч нар нь балиар үлэн гарвал гэж бодсон бах та. Согтуу байсан юм шүү. Бас 2-3 жилийн дотор тийм амар огцон мүсдэг ханштай гэж хим мэдэх үедээ одоо хийдэж болсон юм гинэ. Нөөтийн баримтан дээр нь бүүлчсэн их. Яа, тэгээ шивж өгөөд нөгөөтгний сийгчг нөөтийн баримтаа оруулаад оо. Йоо. За Улаанбаатар хотод 12 цаг 26 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар зорилго бүхэн үнцэнтэй Ахих зээл Omni Capital хамтран ажиллаж байна. За юу яаж байгаа маань энэ Ахих зээл гэдэг нь болохоор жижиг дунд бизнес эрхлэгчдэд бизнесээ өргөтгөх, за үйл ажиллагаагаа сайжруулахад зориулсан 50 сая хүртэлх төгрөгийн 36 сар хүртэлх сарын хугацаатай зээл юм байна. За. Тийм. Тэгэхээр ингэж штэ эмэгтэй бизнес эрхлэгч нарт
Тэг орны 1-ээс тэг орны 5% хүү буруулна гинэ. Одоо энэ бас дэмжиж байгаа юм байна. Тийм ер нь бол тийм байна тий. Тийм. За тэгээ бизнесийн үйл ажиллагаа явуулдаг түрээсийн гэрээтэй тохиолдолд барьцаа өрөнгө шаардахгүй 10 сая хүртэлх зээл гаргах боломжтой гэж байна. Одоо өөрөөр хэлбэл нөгөө нэг түрээсийнхаа гэрээг харуулаад шууд авчих нь шүү дээ тий. За 1 ба түүнээс дээш удаа зээл авсан харилцагч дараагийн зээлийн хүн тэг орны 1% буурна гэж байна. Одоо давтан зээл авах юм бол. За тэгэл ерөөсөө зээлийн ердөө 30 минутын чиглэлээр авах боломжтой. Улаанбаатарын 6 дүрэгт нийт 10 салбар байгаа учраас өөрт ойрхон салбарт очиод зээлээ хамгийн хурднаар шийдвэрлэх боломжтой. За тэгээд даавраа болон 22-ын автоудалдааны салбарт нь амралтын өдрүүдээр ажилтдаг учраас автомашиныхаа зээлийг таас өөрийнхөө цаг цавтаа тохируулаад шийдэх боломжтой гэж шүү. За энэ юу яаж байгаа? Ахих зээлээс гадна дугаар барьцаалсан зээл эднийхээс авч болно. За үйл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл авч болно. Ногоон зээл гэдэг айгу одоо ногоон зээл чинь бол хамгийн хүү багтай зээл олддог. Ногоон зээлийг эндээс авч болно. За тэгээд автомашина барьцаалаад бас дахиад зээл авч болно. Улаанбаатар хотын 6 дүрэгт нийтдээ 10 салбараар байгаа юм байна. За илүүдэл ерөнгөө мэдээллийн 72 77 82 82 гэдэг утаснаас аваарай. 72 77 82 82. За Omni Capital гэж хичээд латинаар бичээд Facebook руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар зорилго бүхэн үнцэнтэй сураатаагаар Omni Capital ахих зээлээрээ хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За даван юм лавгд орж маш том урлаг зааланд 100 орчим хүүхдийн зураг авлаа. Бүгд укулелегээд жижиг гитар хөгжим бариад заалаар дүүрэн хөлөө гүйлдайдл, хөлөөрөө гүйлдайдл, гараараа хөгжмдөөдл, амаараа хоорондоо яриад л. Үнэхээр аймаараа. Хажуугаар нь багш нь микрофоноор давхар хүүхдүүдтэйгээ яриад гэгээ юм ёстой солиор болж байна. Багш дээр нь очиод хүүхдүүдэд жаахан чимээгүй болгож болохгүй юу? Ядрахгүй байна уу гэж хэлтэл. Би бол хүүхч өгцөн эх өргөөний эзэн. Надад дуу чимээ чинь бол нөлөөлөхгүй л яваад гэсэн. Яа. За, копи гинэ. Арго гэж олон гадаад хэл мэддэг тухайн цаг үедээ онцлог анхааралд орж байсан хүн гинэ. Арго багш. Үнэ. За тэгсэн чинь 21,000 гэж номондоо ингэж бичсэн юм билээ гинэ. Яста хөгжилтэй дүүх мэдрэмж гэж байна. Хүн ер нь мэдрэмжэндээ найдан амьдрах хэрэгтэй байдаг юм байна. Мэдрэмж гэж юу вэ? Нэг тийм үгээр илэрхийлэгддэггүй юм хүнд байдаг шүү дээ. Би та нарт мэдрэмж гэж юу байдаг тухай тайлбарлахыг оролдъё. Би Баруун Германд 2 жил ажиллаад ирснийхаа дараа нэгэн гадаад хэлний дээд сургуульд герман хэлний багшаар төр ажилласан юм. Хагас жилээр 1-р курсын герман хэлний ярианы дадлагын шалгалтын комиссийн нарийн бичгийн даргаар томилогддог юм байна. Шалгалтын комиссийн нарийн бичгийн дарга гэхээр нэг их том дарга болчихсон гэж битгий бодоорой. Зүгээр л багш хүн тавихад гарын үсгийг зурулж аваад хичээл эрхлэгчдөөч тамга даруулан баталгаажуулдаг ажилтай. Тэгээ шалгалтын өмнөх өдөр багш нарын конторт сууж байтал оюутан ган зөрөг намайг дуудаж байна. Гараад очтол тантаа нэг ярих яриа байна гэдэм байна. Ярээр гэтэл ийшээ яваад ярьчихъя гэж толгоогод өгч байна. Баг байхад зодолдохдоо ийшээ яваад ярьчихъя гэдэг байж лээ. Заавал ган зөрөг хэдэн зодолдох шалтгаан байхгүй дээ. Юм уух гэж байгаа болоо гэж бодсоор ган зөрөгийн тэр хүсээд байсан газар руу дагаад явлаа. Бүр шат уруудаад гарангуй бодвол руу дагуулад орлоо. Нэрэн би өөрөөсөө нэг шил юм гаргаад багшаа маа гэж наад нэрэн бүр өөрөөсөө нэг шил юм гаргаад багшаа маа гэж надад өгөө. Тэгэхээр нь би баярлаа гэж хэл ган зөрөг багшаа наадхайгаа уучих гэж хэлж байна. Би түүнд сургуулийн газар юм ууж болохгүй. Багш нь ажилласаа халагдчих штэ гэртээ очиод янзлчих хэлээ. Ган зөрөг хэсэг дуугаснаа. Багшаа таныг их авьяастай өнгөд сургууль даяар л яриад ахын гэхээр нь би баахан өнгөрөв. Ямар авьяастай гэж байна гэтэл таныг нэг шил юмыг нэг амьсгаагаар уудаг гэдэг ахын. Та надад тэрийгэ хийж үзүүлээч л гэж байна. Нэрэж надад тийм авьяас байсан л да. Гой. Хойно оюутан багтаа Оросоодоос сурсан. Манад гадаад хэлний дээд сургуулийн концертын дээр ч үлээ юу илээ залуу багш нар авьяасаа үзүүлэх гэхээр нь би дуу бүжгэнд ив хавгүй юм чи нэг шил юмыг нэг амьсгаагаар уугаад үзүүлж гисэн чи ийм яриа гарсан ажээ. Залуу байхад онгороо байсныг хэлэхүү. Заагаан зөргө харж байчи гээл нөгөө минь аваачлаа. Ямар олиг авахтай толгой манараал явчаа. За багшаагаа хөргөж өгөөрэй гэд тамхилтал ган зөрөг. Багшаа би танаас нэг зүйл гуй гэдэм байна. Муу залтай зүйлэг юм болгож агаад гуйдаг байх шүү. За юу юм бэ гэсэн чинь багшаа та намайг маргааш шалгалтанд дараглаад өгөөч надад дунд байхтал болно. Би анханасаа хичээлээ ойлгоогүй болохоор урна агшийн хичээл дээр юу ч хийдгүй онгоц удаад л суучдаг.
Нэг удаа бүр цаас ажиллаж байгаа шидсэн чинь урнаа агшийн тухан дээр онцгсон. Багш намайг заавал унгана гэж занаад байгаа. Урнаа агшт хоёр найзууд юм чи та гуугаад өгөөч л гэж байна. Урнаа агшт хоёр ч сайн найзууд л та. Бид хоёр хэлнийхээ хоббигоор найзалдаг. Би герман хэлийг сонирхон, урнаа агш франц хэлийг сонирхдог. Би франц хэлэндээ арай гайгүй болохоор түүнд хэлж өгдөг. Урнаа агш надаас 10 жилээр удаан багшилсан болохоор герман хэлний тал дээр надад зөвлөдөг их ухаантай, өндөр боловсралтай, маш их шооч, найзрах, их сайхан багш байсан юм. Байсан юм нь юу вэ дээ? Одоо ч байгаа л да. Би ганц зөрөгтэй хэллээ дээ. За миний дүү, би чадахгүй. Нэгдүгээр би шалгалт авахгүй. Ер нь тэгээд урнаа агш худал хуурмаг юмд үнэн голоосоо дургу. Бас их шооч хүн шүү. Би чамд өнөөдөр уусан юм а маргааш аваад өгч. Тэгээд замаараа. Болж гин. Шудрах. Бас уус юм нүгэнд буцааж. Гэтэл ганц зөрөг багшаа би танд нэг амьд тань үг илгээж байна. Би ч давуу хийгээд л явч. Амьдрал хэцүү байсныг хэлэх үү, цагаан сар дөхөж байгааг хэлэх үү, шууд л зөвшөөрчихлөө. Маргааш нь шалгалт эхэлж оюутнууд онц авах нь онц аваад муу авах нь муу аваад гараалаа. Ганц зөргөө хэлж боллоо. Урнаа агш асууж байна. Энэ англиар асуугаад байна те. Германаар we has to гэдэг байгаа юм уу те. Вугар комменси. За вугар комменси гэдэг нь ямар ч байсан чи хаанаас ирсэн бэ л гэдэг ах шиг байна. За цаадах чинь юу ч байдаг таг дуу. Уул нь бол англиар what's your name юм байна та. За where are you from гэсэн үг юм байна л та. Тэгээд бүр guten tag гэхэд хариулахгүй тэмээл над руу хоньнүүдээр харах юм. Тэгэхээр би урдаас нь хонь авчихсан хүнүүдээр Йоо би дотроо бодлоо. За ингээд хончгүй хоолчгүй л болд юм байна. Яа даа. Урнаа агш уурлаад. За ганц зөргөө надад гомдохгүй үстэй аль сурлагын дэвтрээ ихтэн би сандраад. Урнаа агшаа түрүүлээ. Танаас нэг гуйх юм байна гэж хэллээ. Урнаа агш товчхондоо юу гэсэн үг вэ гэж асуулаа. Урнаа агш олон тав үгэнд дургуутвал дээрх асуултыг асуудаг заншил та. Товчхондоо ганц зөргт дуунтай амжихгээд яагаад би дуун тавих хэвээр юм бэ? Та хоёр хамаат юм уу? Гэхдээ би сандарч гүй л гэж хариулав. Ер нь урнаа агш худал хийсэн үн их дургу учраас би үннээ хэлэхэр шийдэв. Та хоёр ямар холбоотой вэ? Бид хоёр найзууд. Та хоёр юуны найзууд вэ? Арай уудаг найз юм биш үстэй гэж урнаа агш явжтаа асуухт нь миний яс авдалцаад юу л да уудаг ч юу ах уу? Хаяал нэг ганц юм хуваагаад уучт юм гэл үннээ лээ. Уухай. Бүр нийлж арих уудаг багшаа хоёр юм байж. Таныг багш арго биш баунд арго гэвэл таарах юм. Тэр нь Францаар уудаг арго гэсэн үг ингэнэ. Та ер нь юм авчихсан юм биш ээ гэж барьцаа улам лавшруулахад нь би нэгэнтээ өнгөрсөн гэж бодоод нэг шил юм авчихсан л гэл. Өө та чи хямдхан хүн байх нэ. Нэг шил архины үнэтэй гэхээр нэг их үнэтэй хүн болох гээд бас нэг хойно өгсөн билээ. Урнаа агш тажигт тэнэснэ. Бас их үнэтэй хүн байх нь та чиг сэргэлүү юм а. Таныг багш оргоош хончин арго гэвэл таарах юм шиг. За манай сургуульчин 2000 оюутантай. Оюутан бүрээс нэг хүн гэж бодоход та чинь 1000-т малчин болоход их ойрхон байна да. Таныг бүр хончин арго биш 1000-т малчин арго гэж нэрлэвэл таарах юм байна гэж бөхөр бол намайг баруун салгаагүй тонгорч гарлаа. Та чи хонь авилгалт авахар тийм эмзэг бүлгийн хүн үү гэж барьцаа чангаруулав. Тийм ээ, их эмзэгштэй. Би танд нэг гоёг нүг шүү гэж эцэг шийддэг юм хэлээ. Гоё нүг шүү. Урнаа агш баах энэснэ. За ганц зөргөө би чам дуун тавь. Нэгдүгээрт арго багш хоёр найзууд. Би энэ залууг юмд хүрч магадгүй гэж найддаг. Хоёрдугаарт танаа найз чи надад бүх үннээ хэлээ. Би шудрах хүнд дуртай. Гэхдээ би чам зүгээр дуун тавихгүй. Чи заавал нэг юм хэл хэрэгтэй. Ганц зөргөө. Би хичээл болгон дээр нэг герман ардын зүр цэцэн үгний утгыг монголоор тайлбарлаж өгдөг. Эдгээрээс ганцхныг л монголоор хэлчих. Тэгээд л би дунд тавиад өгье гэв. Үүн шиг амрах юм хаана ахав дээ би ч бөөм баяр боллоо. Хонч нүдэн тарагдаад майлах дуун сонсдог шиг ганц зөрглөө харлаа. Юу ч дуурдгүй шүү. Урнаа агшийн уур дахиад түрэг болтоо. Би чиг сандрах маягтай. Гэтэл ганц зөрг. Хүн ахтан дээл цагтан. Гэж их гой дооч аялгаар хэлчихв. Йоо, урнаа агш гайгаал явчих. Би ч дотроо бодлоо доо. Ахт гэдэг чинь 8 гэсэн үг, заахтан гэдэг чинь огтлох гэсэн үг юм болов уу гэж бодоод урнаа агшаа наадах чинь сэм разматер один раз отрежь буюу 7 хэмжиж нэг огт гэсэн орос ардын зүр цэцүүгийг германаар хэлчих шиг боллоо гэтэл урнаа агш хэсэг гайхснаа. Бүр хүүхчиг инээж гарлаа. Ган зөрөгт уур чүрэг шиг өөртөө чуур хөрөг шиг нэгэнтэй л юм болсон хойно би урнаа агшт хэллээ. Урнаа агшаа хүн ахта дээл захтаа гэдэг байгаа юм биш юм шүү дээ. Йоо,
Харин бүр агуулга нь Монгол, хэлбэр нь Герман. Ста арга билэг нь бүрдсэн зүрдсэн үг нь. Ийм зүрдсэн үгэнд дунд багдан да гэхэл урнаагш. Онц шууд онц тавиа да гэсэн юм да. Ганц зоригч бөөн баяр гарахта. Урнаагшаа их баярлаа. Би ч Германаар ганц хоёрыг мэднэ л дээ. Жишээ нь Хэл Халтер юу ч Хайл Гитлер. Тэгээд байгаа мó? Тий, Хайл Гитлер, Хэнди Хоох. Йоо, хагас тутуу буруу хэлээд гарсан. Ингэж л ганц зориг аврагдсан юм да. Хэд хоногийн дараа ганц зориг ахаад манад ирд юм байна. Хонооч өглөө их сайхан хоноос учир цагаан сарын ууц болгохоор шийдлээ. Ганц зориг нэг шил юм надад өгөөд багшаа танд их баярлсан шүү. Наадхыгаа уучил гэж би ч хэллээ. Багш нь тэгж нэг амьсгаар ууч чадахгүй ааж ухаа авыг тэгдэг багшаа өөрөө л мэд гэхээр би нэг татчих ганц зориг багшаа би танаас дахиад нэг юм гуй гөнгөт нь дотор бал гэж үгүй би чадахгүй юу ч хийсэн чадахгүй чамаас болж би хончин арго гэж нэр авсан хончин арго нь болоод бүр хончин найдан болсон зарим шооч багш нар найдан хүлвэрдэг арго гэх нь холгүй шоглдог урнаа агш намайг өмөрөхдөө та нар мянгат малчин арго битгий шоолоод байгаарэ тэгэж ярих юм бол мянган дугуй унсан мянгат малчин аргоогоос өөрчлөлтгүй гэдэл би ч чадахгүй ганц зориг л гэв ганц зориг хэсэг дуугаас уснаа гэнт багшаа би танд нэг үхэр өгөөшүүл гэдэг юм байна. Сүгээр захиулаад авсан юм шиг л боллоо. Үхрийн төлөө өгсөн чи яад юм бэ гэж бодогдоод шууд ил юу ч хийсэн би аргална л гэв. Харин ч гайгүй юм гуйла. Та надад цагаан сарын дараа Герман хэл заагаад өг гэлээ. Би ч зөвшөөрлөө. Удалгүй манай Цхватрын мөнхөн сумаас их сайхан үхрийн мах ирж тэр жилийн цагаан сарын хэлбэг бэлэг дэмрэлтэд өнгөрлөө. Ингээд цагаан сарын дараанаас би ч зааж гарлаа да. Номоор нь заа гэхээр мань хүн ойлгодгүй. Тэгэхээр энэ хүнд гарыг чинь яйдаа гэж бодоод өгнүүдийн наманд нь дагуулж уншуулад шууд холбоод ярьж сургаад дүрмийг бүгдийн цэврээр нь зөв ойлгуулж 14 хоногийн дараа шууд өөрөөр нь дасгал ажиллуулж орчуулган дээр 2 сар шахам ажиллалаа. Ингээд бүтэн жилийн шалгалтаар ганц зориг маань бор зүрхээрээ онц авсан юм да. Урнаа агш бүр гайхаад хүн ингэж засарна гэж байдгаа. Яаж ингэж сайжрах гэж асуухт нь арго огш зааж өгсөн юм гэд хэлчихжээ. Арго багш чамаас юу авсан бэ гэхэд нь хүн муутай амтан чи үхэр авсан гэж хэлчихсэн байгаа юм да. Ингэж би үхэрчин арга буюу үхэрчин хүү цэрэнд орж өөхөө гэдэг очтой болсон юм. Гэхдээ би ганц зөрөгт их баярлаж явдаг. Тэр намайг жинхэнэ багш болгосон юм. Түүнд хичээл зааж хэл сурах хэлбэр аргуудыг нээсэн. Миний анхны Герман, Франц, Орос хэлний хувийн курсууд гадаад хэлний дээд сургууль дээр нээгдэж байлээ. Тэгэхээр мэдрэмж гэж ганц зөргийн хэрэгтэй үед хүн ахтан дээл цаахтан гэд хэлчихэл тэр чадварыг хэлж байгаа юм. Одоо мэдрэмж гэдгийг ойлгоо гинэ. Яа, супер. 21,000 номноос нь 2012 гинэ. 12 он гинэ. За хамтраа хэлээд танилцуулаад өргөжлүүлээ. Улаанбаатар хотод 12 цаг 39 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтраа ажиллагчаар Toyota Top Motors 5-7 хоног 5 төрлийн үр бэлэгтэй автомашины тосолох хаяглалээ гэд Toyota Top Motors хамтраа ажиллаж байна. За, Toyota-гийн албан ёсны дилер Top Motors төвд бүх төрлийн Toyota болон Lexus автомашины хөдөлгүүрийн тусаа солиулаад гарын бэлэг авч давхар 7 хоног бүрийн топ бэлгийн эзэн болох боломжтой. За, 5 дугаар сарын 7-ыг дуустал энэ аян үргэлжлэх юм байна. Одоо яг эд үргэлжилж байгаа гэсэн үг. Тэгээ та Toyota Lexus ундаг бол ийшээ очиод энэ тосоо солиулаад энэ аянд хамрагдах боломжтой гэсэн үг. За жишээлбэл штэ тий энэ одоо тосолсон үйлчлүүлэгч бүрд олгох 7 хоног бүр нь өөр юм байна л да. За. Эхний 7 хоногт 11 цагаас өмнө тосолох цаг захиалсан үйлчлүүлэгч бүр өглөөний цайгаа уучих юм байна. Кофетэй сэндвич өгнө гинэ нүгүү гэж байна. За дараагийн 7 хоногт нь үйлчлүүлэгч бүрд автомашины шил арчигч бэлэглэн гэлмит ингээл үргэлжлээд байх юм байна. Ер нь бол гарын бэлгүүд нь тухайн заасан 7 хоногт бол хүчинтэй нөхөж олгох бол боломжгүй юм биш үү? Тэгээд тухайн энэ топ бэлэг гэж байгаа 7 хоногт нэг хамгийн том бэлэгтэй юм байна. Тэгээд топ бэлгийг тухайн 7 хоногт үйлчлүүлсэн нийт үйлчлүүлэгч дундаас сарамсаргүй байдлаар одоо ингэ шалгаруулад, брэнд байдлаар шалгаруулад тэгээд EcoFlow гэд цахилгаан үүсгүүр аянчин брендийн аяны бүтээгдэхүүн Prime Meeting эрхийн бичиг гэд 1 сая төгрөг хүртэлх үн бүхий ийм бэлгүүдээс танд олох юм байна. Вау, ямар гоё юм тий. За тэгээд та 7 хоног бүрийн гарын бэлэг болон топ бэлгүүдийн мэдээллийг Toyota Top Motors-ийн Facebook хуудасаар нь зарлагдаад явах юм байна шүү. Facebook руу нас нэг ороод харчаарай. За тэгээд 77 77 80 гэсэн утсаар холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа. 77 77 80. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за 5-7 хоног 5 төрлийн өөр бэлэгтэй автомашины тосолох хаяа эхэллээ гэж Toyota Top Motors хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За нэрээ нуудлсан сонсогч. Энэ өдрийн минь хүргье. Би Эрдэнэт хэлтэй. Тийм болохоор оюутан багта Муйс 5 дугаар байранд байлаа. Оюутнууд хаяа нийлээд маазраал сүнс сүудэр яриад нэг нэгнээ их айлганаа. Зохиож яриад л дайлжгаж өгнө.
Нэг тийм өдрөлдөө тойроо суужчихсан дэвнэлхийн юм ярьж гарлаа. Манай өрөө байрныхаа нэг давхурт. Манай өрөөний цаахан талд нэг өрөө байдаг. Тэр өрөө хөнгүй. Яг хаалганых нь үүд гисгийн шалны модыг аваад хайчихсан онгорхоо ойргоо сэтгэлж яахан сэвтэй. Бусдыгаа айлгсан натаа тэр өрөөнд нэг оюутан охин байсан юм аа. Найз залуудаа жирэмсэн байхдаа хаягдаад амиа орлсон гэдэл зохиогоод ярьж гарвуу. Орой болохоор гарч ирээд бүүвэн дуу аялдаг. Гомдоод тэр өрөөнд орсон ирчүүдийг хорлдог. Хид хідэн залуу өнгөрсөн гэд солиорч өглөө хөрх. Охин айгаад л би зохиогоод л. За тэгээ дальчханж байснаа гарч биедсгаар болов. Яг гараад явсан коридорт араас шүглдэж байна. Би бүр шок. Гинт ярианаасаа өөрөө айгаа сэмхэн эргээд тартал яг тэр өрөөний өмнө нөгөө онгорхой шалан дээр нэг залуу хөвтөж байна. Ухаан алгах шахаад үсрээл өрөөндөө орчлоо. Манайхан орилолдоо гар гараа бариад л үүднээс айгаастай. Манай ах хамт байдаг байсан юм. Гарч хараад ирээгээд гарснаа инээгээд л ороод ирлээ. Яав гэсэн тэр өрөөний цаад өрөөнийхэн залуу тасраад унжиж гинэ. Бөө инээдэм яд жоохот яг сүнс өдөр ярьж байхад яадаг гайв хүн айлгаад гинэ. За дараагийнх нь эрка гэдэг сонсогч өжилтөд өгөх байна. Нэг удаа Өмнөгов аймаг Хөрмөн сум руу ажиллахаар бидний эдэн залуу гарвөө. Замдаа нэг цайны газрын гадна зогсоор хар замаас салан шорон зам руу ороод гадна нүхэн жорлонгийн урдуур зүүлээ явж байтал 30 гаруй насны нэгэн эмэгтэй өмдөөж татаагүй орилоо л гараад ирв. Бид айх гайх зэрэгцээл харах хэцүү, харахгүй байх хэцүү, төр зүрийн шоконд орцгоолоо. Арай гэж дахин лавлаад хартал нөгөө бүсгүн толгой утаа майс суунагалсан. Нэг гараараа толгоогоо алгад нөгөө гараараа өмдөө татах гэж сандраад бөө умраа сандруу салгануур нь давцсан байх юм. Бид машины явдал донд гүйж очиод нэг нь өмдийг нь татаад нөгөөх нь толгойг нь дараад өнөө хүүгний толгой орой хэсэг ус нилээн хуухлагдсан 0 керосхийн шүү нэртэл ядж байхад нэг нүднийхэн сормоос хагас шатсан үстэй наалцсан аим шиг цаашаал юм болсон байла. Юу болсон бэ гэхээр өнөөх бүсгүй 0 дороод тамхи асаах гээд нэг гартаа асаагуур нөгөө гартаа 0-ийн цаас бариад хоёр гараараа салхи халгалсан маягтай тамхи асаах гэтэл 0-ийн цаас үс хоёр нь асаад. Йоо. Яа, гомоо хинда шуургасаа тэгтэй болгоор түргэл авсан юм шиг байгаа юм. Цааш хөдөлсөн би замын туш болсон явдын талаар үхтлээ зарим нь бараг илгээр явах шахсаа. Хүн шатаж өгөх гэж байгаад инээлт муухай гэж хоорондоо ярьсан боловч хинээгүй чадаагүй. Йоо. Йоо, галаа уулзаа ог юм шатаад байгаад юу өмдөд татах. Өмдөд татах. За, нэрийг мань ууслаад өгөөрэй. За. Сайн байна уу? Намайг тэр гэдгээ. Би 18 наснда их дүрсгүй хүн байж үлээ. 18 онд Монгол залуучууд урт ус залгуулах мод их байсан юм. Би тэр үе дөнгөж 1-р курсын оюутан байж үлээ. Ангийн охид гой шулуун, урт, боржгор ус залгуулчаал гой дээрээ тавьчаал явж байдаг гэсэн. Би юугаар дутхгүй их гой урт боржгор ус залгуулчаад ангийнхан болон үеийнгийн залуучуудаа гайхуулах санаатай нэг өдөр найзуудыгаа дуудаад бааранд орд юм байгаа үст тий. Йоо манай найз охид тест ямар гоё юм хаана хийлгсэн юм өнгө зүс орцсон чамд тест гоё харагдаж байна л гэдгийг. Тэгэл би чи нилээн дөргичихсан сэтгэл санаа 100% болчихсон. Баарны голд ороод үсээс ихсрээл бүжгэлд алд юм а. Гэтэл хажуу талаас нэг найз маань нудраад авд юм. Гайхаад яасан гэтэл шалан дээр байгаа үсээ аваа гэдэг юм да. Оо тэгэл бушуух үсээ аваад тэр чигтээ гэртээ хайрсаа. Найзууд чи хайч чуваа гэж залгаад байдаг. Мань охин улаа бутарсан нүртээ ичиж үхэнгээ алдаад юу тэр найз бүжиг чаашаа. Тэгээд ч болоогүй анхны хүүгээ гаргачаад оройн нөхөртөө гой харагдахсан натай нүүр амаа дарвайтал нь будаал их хөөрхөн ганган бүсгүй нөхрөө хөтөж аваад л бид хоёр нь жаахан арман тэглэж авлаа. Шинэ хүүхдээ хөхүүлэхдээ нөгөө хиймэл сормоосаа аваад нөхрийн орны толгой дээр наачгүй. Тэгтэл нөхөр өглөө босоод бурхан минь энэ балиар хиймэл хэрэгтний аваач гэдэг юм да. Яа бүр саваад унтсан. Тэгэл би ч түүнээс цааш дахин хиймэл зүйл өөртөө нааха болсон юм да. Хөхтөө мөртлөө сургамж өгсөн он жилүүд байжээ. Тэр гэхдээ өстой амар авяас шаарддаг шүү. Нэг хэсэг манай нөгөө цэгийн аами хоёр тийм үстэй эсэн штэ. Тий тэгээд Түрк тэр халуун тэгээд тэр үстэйгээ тэгээд аамст мангар дивчээртэй нэрээ. Тэгээд тэр чин яа бас амар арчилгаа шаарддаг юм шиг. Тэр баргийн үний чадах юм биш угаасаа. Тэр хавчаар шиг үсэндээ хавчдаг юм уу? Мэдгүй. Ямар ч лээс нэг анх бүр тэр чин анх гарахтаа ингээд сүлжиж мүлждэгч байсан баг. Тэгээд ер нь үсний залгаатай үс гэдэг чинь бас ястой хэцүү баха. Ер нь бол базар байна. Тэр бол өстө нэрээ мундаг хүүхнүүд л тийм үстэй явдаг гэж би боддоо штэ. Өстө мундаг хүмүүсийн хийдэг ажил. За, ариун заяа ариука зурагтай гинэ. За.
Сайн аав чат чад өнөг тэрсэн юм шиг нэг ап байдаг. Ямар ап билээ гэж асуухаар нь янз бүрийн эффект оруулж нүүр царай өөрчилдөг апууд санаанд ороод өнөг тэрсэн болгож харагдуулдаг ап юм байх гэж бодоод хайж агаад гинт толгоод ён гээл нэг бодлоор ч өнөг тэрсэн ап нь энэ л эсэн байлээ л дээ. Нөө нэг эн чинь юу үстэй ап гэж Firefox. юу үстэй? Интернет ордог. Харин тий. Интернет ордог хөтөж програм. Ап гэж програм үстэй тий. Тий, програм. Тий. Ялчгүй л нэрээ ингээд Firefox. Энийг бас нэг манай орчуулагч 20 дугаар зууны галт үнэг гэж орчуулж байсан. Мондаг. За. Нэрээ нуудлсан сонсогч. Сархад гээд хайг өгчий дөө гинэ. За. Уухаараа арслангийн зүрх залгичихсан юм шиг л. Кадргүй хэрн уугаад л явдаг маргааш нь юу ч санахгүй. Над тийм үе байсан. Одоо ууд сурсан байлгүй гайгүй даачдаг хэмжээгээ мэддэг хил амгүй ундчдаг болсон. Гавья байгуулсан юм шиг те. Болдгүй үедээ нэг ууж яваад уух юм дууссан. Арх аваадаг гэж 9 шидээр гуугаад нөгөө найз маань болно одоо унт энтер гэдэл их л аргацсан юм байна лээ. Гэтэл би заавал арх ахуулна тэхгүй бол өхөн энтергээ солиороод 3 давхраас өсөрнө гэж мэдрэлцсэн байгаа. Найз ноцолдоод ядраад бүр аргаа бараад тэгээд өхөөчгээд хайцсан байгаа. Тэгсэн цонхон дээр очиж харснаа арай өндөр юм уу гэсэн байгаа. Тэр найз маань их мундаг залуу би найзтайгаа нийснээс хойш арх тарс шоу цэнгэнээс холдож зөв хэрэглээх хүртэл мэдэрсэн. Залуу амгалан насандаа юм л үздэг энийг. Харин хаашаа явж хэн болох нь хувь хүний өөрөөс нь хамаардаг. Ээж минь одоо хүртэл минийгүү огт арх амсдаггүй гэж надаар бахархдаг да. Даанч нөгөөх нь үе хүрчдэг. Одоо зөв хэрэглэдэг болсон гинэ. За дараагийнх нь нэр нууцлаад өгөөрэй л гэж. Манай хадмынх Дундгой аймгийн нэгэн суманд байдаг. Жил бүрийн 100 ээлжийн амралтаа аваад 10-аас 14 хоног тэр сумын төв дээр үнээ сааж амарна. Сум халуун усгүй тул зундаа 100 цэнхэр усны сав байнга устай. Би голдуу шүнл гадаа нь усанд орно. Хашааны буланд даав татаж байгаа л нөхрөөрөө толгой дээрээсээ ус илгээл жил бүрийн 100 ингэж л өдөр бүр усанд ордог байлаа. Өнгөрсөн жил хадам ягч та хоёр арай л чанга байлээ шүү л гинэ. Яасан их ч гэсэн чинь хийлдэ ахаад хийгээл хамаг нойр сэргээж гисэн. Уг нь бол би толгой дээрээс шангаар ус хийгээ. Савн арилгахгүй ахин дахин хийлгсэн юм байгаа. Тэгсэн их буруугаар одоод нэгчд тайлбарлаж хэлсэн чи бөө инээдэн болсон гинэ. Тэгээ хашааны бултан дээр даваа. Хийж хурдан хийлдэ. Хурдан хийгээч дараад байж тээ гэдэг. Йоо. За. За смайл. Үеэлэхэ паянг савё. Босоо засаа гинэ. Хэлд орж байгаа хүүхдтэй ойлголцох гэж татаа тунгаа цаашаа юм болно. Ээжүүд уг нь хүүхдийнхээ хэлийг шууд ойлгочихдаг. Гэтэл манай нагац охиныхоо хэлийг ойлгохгүй надаас тусламж хүсхий. Ээж нь гаднаас ороод ирсэн чинь хэлд орж байгаа охин босоо засаа л гэд бах юм. Ээж нь ойлгохгүй би ч ойнд буухгүй юу гээд байгаа юм болоо л гэд байла. Манай хүргээ ах нилээ хүртэх дуртай нөхрөл төө. Мань нэр эхнэр эзгүй үед борцоо зараад бор дараас хүртчихжээ. Тэрийг охин нь ээжтэй ховолж байгаа тэр босоо засаа гэдэг нь аагаад борцоо зараад бор дараасаа хүртсэн хэрэг байжээ. Йоо. Босоо засаа ядаргаад тий. Бас ховчтэй. Хийлгүй юм байж. За нэрээ нотлсон сонсогч байна. Сайн байцгаана уу? 3 дугаар курсын атман ахта ааж нэ. Уншигдсан болохоор дахиад нэг ичмэр чим шиг, эвгүй чим шиг өөр тохиолдсон явдлаа бичээ. 3 дугаар курс дахта нэг байгууллага дээр дадлага хийлээ. Тэгсэн тэр газрын даргын дүүгэж нэг дайлчгансан хүүхэн байна. Хоёулаа октод юм болсон газ танилцаад авлаа. Тэгсэн нөгөө дайлчгар хүүхэн нэг өдөр уцтаад орой манай нэг найз байна. Гуруула хэсэг гарч сууя гинэ. Мань хүн гэлс яваад очлоо. Тэгсэн нэрэл нэг залуутай хоёулаа огтлаа. Хэсэг болсны дараа бас нэг залуу нэмэгдэж ирлээ. Юу н надад таалагдахгүй байна. Тэгэхээр дасгийнхаа найзууд руу ярих гэсэн уцсныг ч байдгүй. Би нилээд манарч байна. Тэгээд нөгөө охиноосоо уцгүйсэн нэг уц өглөө 33 10. Би ч ирж аав гэж хэлээд гадаа иж байтал нөгөө гурав гарч ирлээ. Тэгсэн нэг нь над руу төхөж ирэхээр нь янз бүрийн юм бодоод юм хэлүүлэхгүй хөөж туулаа. Дахин над руу ирээд ах юм аа. Аминдаа л надад хандраад байна гэж бодоод би найз залуутай бараг л хогчин шүү цагдаа тэглэн гэх мэтэр өвчгөн жүглөө. Тэгж байтал найзууд ч ирээд яв гэсэн нөгөө залуу хөөй гэж хүрээдэрлээ. Тэгэхээр нь муухай өнгөрөө. Би чам шиг залуу сонирхдаггүй гэж хэллээ. Тэгсэн нөгөө залуу би ч чам шиг үгэн сонирхдаггүй уцаа авъя хулгаач чинь гэж явдээ. Яа. Би бүр гайхаад солиор би хулгаач ш энтер гэсэн өмдний чинь хармаанд байна гэдэг. Бурхан минь бариад үтсэн нэрээ байна.
Би гэдэг ичг нүүрэндээ илэг наана гэж боллоо. Бүр манраач гарлаа. Тэгсэн яасан байх нь утсаа өгч байгаад нөгөө балаа өхөн чинь нөгөө залуугийн утсыг надад өгч би яриад шууд хармаалаад утсаа авъя гэхтэн л би найз залуутай энэ гэж солиороод ээж. Тэгээ юу болсныг ичээд дасгийнхандаач яриаггүй юм л та. За баг хандраад байсан гэж өнгөрсөн. Йоо, би ч айх юм байна. Энэ ямар шийдсэн хүн байж. Шууд утас авчингуудаа би явлаа мавлаа. Одооч бодгод ичих шиг гинэ. За нэрээ нуудлсан сонсогч. Анх виза карт гарч байх үе. Нөхөр цалингийн карта надад өгчдөг байла. Өөрөө ATM-с мөнгө авч үзээгүй мэдчихгүй. Тэгснийг удаа найзтайгаа гарч орно алив карт гэдэл аваад гарлаа. Би ч дуртай дургу картыг нөхсөн юм а. Тэгээ нөгөө ATM дээр очиод картаа шургуулад хараад байжээ. Юу гэж мөнгө гарч ирэхвдээ. Тэгээд залгаж байна. Карта хийсэн чинь англи монгол гээд байна гинэ. Би монгол гэхгүй юу л гээд уцаас алгав. Тэгсэн нөгөөх маань монгол гээд хэлтэл мөнгө гардггүй. Найз ажуугаас нь англиар хэлгийн биш үл гэж хэлтэй. Тэгэхээр гараараа аман дээр цагаан холоо баягаар барьж байгаад нилээн чанхан Монголиа гэд хашгираад карта залгиулсан гэсэн гинэ. Монголиа юу. За нэрээ нууцлсан сонсогч Минг шивүүлсэн мэн гинэ. 2000 хэдэн оны ихээр дуучин болдын бүх дуу хит болж байлаа. Чамдаа хэлий гэсэн клипэнд нэг хөөхөн нүднийхээ дор 2000-тай охин тоглоод би болдын улаан фэ нэг өдөр нүрээ будаж нөгөө уцаамсаар гарахтаа нүднийхээ дор харандаагаар 2000 зурч чалгаарлаа. Гэтэл аав залхаад миний өнөөдөр гадаад паспортныхаа зургийг авахулчих сургуулийн юмд бүтчихээн. Удахгүй визэнд орно гэлээ. Яг нөгөө хөөхөн охин дуурайж тавьсан мингдэг авахулцаа. Ингээд сургуультай эхний жилдээ явлаа. Оюутан болохоор хамгийн хямдаарл явна. Ирээн бэжин тэгэл цаашаа яв. Нэрээний хил дээр би пасаа өгчгөл нилээ удаан зогслоо. Хамт явсан найзууд бүгд гарц би үлдээд намайг хоошо өрөөрөөгөө аваад орлоо. Өөр монголоор энэ минг яасан л гэж. Би хүүхэд болохоор айгаад төвжирч байдал ихний жил гээд дагалдаж явсан багш орж ирээд энэ үү монгол хүн нулимс тоссон мингэнд дургуугээд авахулцэл гэж хэлээд гарлаа. Би багшиг дагаж явахдаа дотроо ингээд хийлчихгүй аймгаа гэдэг ингэж өөрийгөө шоолж явлаа. Зуны амралтаар буцахтаа ганцаараа хэлээр орж ирлээ. Тэгсэн нөгөө ирээний хил маань энэ хүн танд сайн үйлчилсэн үү гэд асуудаг юмтай олчиж. Хамт явсан оюутан маань нилээд залхаас нь нөгөөгч нь уурлаад штампад аруулж пасаа авснаа муу дээр нь дараад гарчихлаа. Тэгсэн би араас нь орсон чинь надад уураа гарах шиг болсон. Ахаад нөгөө арын өрөөнд орж монгол хэлтэй хүнтэй ярилцлах хийж мөнгөнийхээ талаар ярилцлаа. Намайг 6 солихгүй бол ахиж энэ улсын хэлд авахгүй л гэж байна. Би ч за баярлаа гэж гарлаа. Вагонд явж явах хугацаанд нилээн бодлоо. Пасаа солино гэхээр ахаад л виз мэдүүлнэ өчнөө ажил болно доо гэж бодоод ерөөсөө энэ мингийг шивүүлчихье гэсэн бодол төрсөн дөө. Гоо сайхан жигчдэр пасаа бариад орсон миний түүхийг сонсоод нулимс тоссон минг арилгаж байсан болохоос шивж байгаагүй юм байна гэж хийж өгсөндөө. Ай сайхан залуу насны гал өлөөрөө шатаж крашлж явсан бол дахиага мингээ харахт олондоо боддог доо. Энэ түүх минь явбал бүр супер юм бичнэ гинэ. За бичээрэй. За энэ үрээд 2025 оны 4-р сарын 28-ны 5 гарагийн үдэ ачаар нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс үрчийтлээ Мишек сураатаагаар шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтраалагчаар 5-7 хоног 5 төрлийн өөр бэлэгтэй автомашины тосоолох аяа эхлэгээд Toyota Top Motors за мөн зорилго бүхэн үнцэнтэй Omni Capital ахих зээлээрээ хамтран ажиллаа баярлаа. За баярлаа. Дэлхийн монголчуудын Амжилт радио 88.3